Эё, юу яцхан? Тийж байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хийдүүлээ. Minecraft-а үргэлжлүүлж тоолох болно. Тэгээ өнөөдөр хэлээ Minecraft-аар юу хийх вэ гэхээр үрдэн бичлэг дээр хийсэнчлэн mining хийж diamond-ийн төлөө газар доош ухах болно. Тэгээ mine хийх болно. Тэгээд diamond олдоосаа гээд залбираад хийдүүлээ. Бичлэгээ эхлэе. Тэгээ бичлэг эхлээс өмнө гэсэн чинь юу дөрөвт хийдгээд доорх өрөөдөр. Наадхамтай задараа. За ингээд дөрүүлээ олсон байдгийн. За тэгээд бичлэг хийхээс өмнө юу хэлэхэд нэрлэхээр яг доор description хэсэгт миний Discord юуны group-ийн link байгаа. Тийш ороод бас миний шинхэн Discord group руу ороорой гэж хэлмээр байна. Тэгээд хэдүүлээ бичлэг рүүгээ орцгаая. I'm a nice guy. Liquor in my cup, I got a really tough enough. Yeah, nurse strap. Энэ яах гээд байна. Оо наата залчи. Наач дайраад чи тээ. Алчи, алчи. Алчи л да. За нэг алсан. За тэгэхээр өрнөх өндөр өөрчлөх юм бол жоохон гэрээ жоохон өөр болгосон. Тэгээ энэ хоёр лама хаанаас нь мэдгэвгүй гараад ирсэн. Нэг нь бүр хувцтай. Энэ хувц өөдөөс хараал байна. За тэгээд фармд болсон. Фарм гэж юутэ болсон. Энэ нэг вит гаргаад амьтдад цуглууллаад бас. За тэгж одоо хурааж авах яах вэ? За тэгээд бэжсэн чи Spider. 3 сая энэгээр explore хийж явж байгаа нэг сони юм боллоо. Тэр нь гэсэн чи юу вэ гэсэн чинь юу? Нэг зомби бас үйлдвэрлэдэг юм уу нэг тийм зомби төрдөг газар байна. Яг гейминг дээр юу гэж нэрлэх юм хэдэггүй аим байна. Чи хоёроо нааш та. Торч байгаа юу? Тийш яваад. За одоо энд байгаа. Тэр энд төр ингэ байж байгаа байхгүй юу? Наадхаас юу на creeper хэлбэлчихв. За тэгэхээр хоёроо оо энийн дардаа найзууд энийг алий. Тэрти наа чи төрөөд байгаа. На төрдөг юм ин устгах уу яг юм анаха. Төрдөг юм ин устгах уу яг юм. Одоо энд гэс хэдүүл XP-г зөвлүүлчих. XP-г зөвлүүлчих. XP-г төглүүлчих. Оо энэ дараа ном биш үү? Enchanter book. Оо, horse юу орлоо? Сад л орчлоо шүү дээ. Yes. Аха. Одоо ингээ морь өнгөтэй хоёрхан байна. Гурулаад гуру ихтэй. Тэгэхээр дахиад нэг бас олох хэрэг гарна гэсэн үг. За ямар ч гэсэн бүх юмнууд нь авчих. Тэгээ хідүүлээ энэ зомби агнаад XP 12 болгочоод доошо 12 хас 12 хүртэл ухаад юу яана? Яа би өглөө үе. Доошо 12 хүртэл ухаад diamond олох болно. Өөр хоёроо юм идэх үү? Gold apple-ийг хадгалж. Gold apple чи ийм юм идэхгүй. Энийг устгаад хэрэггүй бах тээ. Ихт ямар зүүн юм бэ тийм бэ? Уу гараад ирсэн шүү. Ээ чаас. Уцаад гараад ирээрээ. Enchanted book энэ төр ч уучлаа шүү. Биш би бас өглөө би гарлаа шүү. Юм идэхгүй бол гарыг. Toy XP чи хийрэн. Надаа нэг байгаа гэтээ энэ баг дуусч байна амгүй болчихсон. Яаж энэ янз дээр? Хоёр шиг тавьчихвал их амттай болохоор гараад ирдэг гэж дүү хэллээ. За энд надаа би за била өөр идэх юм олчлаа. Хоёрт хаанаас идэх юм болох вэ? За зэнэс чинь би сая яа гэж бодож илаа. Нэг enchant бүгд болсон. Энэ номыг яадаг л хоёроо. Тэгээд нэг music дээр болсон юм байна. Би тэгээд яа хоол яаж идэх гэж бодож байсан. Оёноос жоон cook юм шиг. Хин хамгийн их үлсэж байна. Хамгийн их үлсэж байгаа надаас ирээд энэ ганц ширхэг
махавда. Надад ч тэгээд өөр энд ч юу сэтчих юм байхгүй, зомби л мах болохгүй. Энийг гидчих. Харин тэ хойноо үржүүлчих юм бол болох гэдэг. За одоо ингэ дүлсэн юм ч одоо гахаа лалчихгүй бол одоо би өөрөө үлч өгтөн ч тийм ямар. Над XP. За энэ хоёр энд ингэ гэд. За тэгвэл энд хашаага хийчихээ заяо. Тэгээд 2 XP нөт чи хэрэгтэй. Майн ингээ эхлэх хэрэгтэй. 12 хүрэх ёстой гэсэн. Тэр тэг нь надтай зүг нааш өдөр 6 хашаага ийж. Йоо, за тэгсэ чи XP-гээ хэсэгэ байсан чи нөгөө дүүл чи битрийг олоод ирчих. Негийн нөгөө нэг сайн хаалцсан шүү дээ. Тэгсэ чи битрийг олоод ирсэн байх юм. Энэ хашааг нурах юм. За зөв, тедэртэй байлдах хөө. Тедэр чи одоо зомби шиг яваад өгөхгүй юу сте. Япна. Оо энэ миний хамаг юуг аваа хийчихсэн юм. Сум авчаад тэгээд сум байхгүй болгочихлоо шүү дээ. So sad. Би яг гэтнэ. Яа, юу онгоц мөхсөс. Бүртлээд хэсэд. Батга цонхаач. Бүртлээд хэсэж байна. Амар сагтал шүү дээ. За. Тэгэхээр аа би яг хүүхэд ээ наа өлсөд ээ өлсөд ээ өлсөд ээ тоглоом дээр ч өлсөж ээ амьдрал дээр ч нэг өлсөхгүй байл та. Үш би нэг Spider-Man-ийн нүдтэй болж Spider-Man-ийн нүдэр яа гэв. Оо би нөгөө нэг цагаан амнаас чинь 36-т болчлоо шүү дээ. Оо. За нэг тэгэл гарч турш үздэгэй. Үш нөгөө аим шиг үт чаач юм. Чи нааш хүрэх дэр наад талаар явах гэдэг. Оо би юу мэдчих чи ямар тэнэг юм бэ? Юу мэдэх гэж явж байгаа л шал өөр юм энэ дараа гадагшаа гарч үүс явах гэж байцаах юм. Уул нэг мэдэх гэж явжсэн чи хаас. Аттал энэ чи. За. Юу? Wheat. Юу мэд хэрэгтэй байна? Би юм өрсөд байгаа юм. Мана агуулгах руу та нар бити хараад явъя. За, enchanter book хамгийн юмнууд ямар сайн өрчихө. Би ер нь бол хөх магадгүй. Тэгээд сайд л болж магадгүй. Төө. Гэр наа надад ээ. Наад л чинь дагаж явах юм байна шээ. Наад л чинь гэрийн давхуу хэдүүлээ тэгвэл. Юу ээ? Тэхээс өмнө нь штэ. Тэхээс өмнө хоол хэрэгтэй байна. Амар үлсэд нь. Тэг үлсний ихэд хүн чинь. Үлсний ихэд хүн чинь өхөр мөхрийг одоо алхах дээр тулд юм байна штэ. 2000 years later. За тэгэхээр бид 3 энд XP-гээ 12 болгохын тулд тэмцээрээсээр 12 болдгийн даван дээр үхээд байна. Гэтэ доошо авахсан чи ийшээ нэг юм олчлоо. Амар гоё юм ачих шиг. Энд гэтэ хүмүүс цаанаас төмөр байна. Биш, надаа юу pickaxe авахгүй юмш. Надаа pickaxe өгөөч. Хүү. Вау. Би үгүй юм гэж агуу. Pickaxe авахгүй юм уу? Оо я ямар pure life бадрахач яна төмрүүдийн чадвал бүгдийг авчаач гэх шиг. Яг шинт ингэдэ явуул чэс олтгол өстой. Оо лава байна. Устай нийлүүлэл нөгөө нэг юу өстэ. Obsidian. Тэ чи айронуудыг авчих.
Тэгээ чингүүний чамд юу байна уу? Торч морч. Оо алт болцоо. Оо энд алт зөндөө штт. А надаа надаа пикекс байхгүй. Оо тийш нэрээ. Та би энэ чэнэ өөр хөрх юм хайх хэс. За алтны судал болсон байх юм аа. Diamond биш алт болж дуусгах юм л та. Гэтэ diamond чи алтнаас илүү үнцэнтэй зү. Өшиш цаашаа яваад байвал энэ агууны эцэд юу гол? Манай мэддэг мундгуу да. Агууны эцэд юу идэм бэ манайхаа? Манай ёо. Ёо хайш орч үзээ. Манай мундгууд мэдчихээд байл. Манай мундгууд нэг аа мунд хүмүүс үзсэн шүү дээ. Манай мундгууд мэдчих. Оо би юу блоклогч вэ энэ дээ? Би нэг балай шаврынд блок лч энд төмөр бай надад I really really need pickaxe my brother. Харин хийх гээл үзээ л энэ. Надад I need чулуу my friend. I need чулуу my friend. Аа, дахиад нэг. За тэгэхэд үхэж байна гоо л. Интернет би гин алтнуудыг түгж авах бол бүр алтан дулаарсан. За ямар ч гэсэн энүүгээрээ төмөр албарлаад биш та хоёрын нэг нь надад торч авдэр шүү дээ. Намайг юу н хаанаа мэдэж гин үү? Лаваны ч ойр орчимд юу идэв? Лаваны уулд ойр. Ойч төмөр юм уу? Харагддгүй. Гэт. Батрахтээ юу diamond pickaxe авахгүй бол надад авч болохгүй шүү дээ. Надад энэ сүхүүс юм шүү дээ. За төмөрч илүүдэхгүй. Төмөр бол үнэхээр илүүдэхгүй байгаа. Би сая сүхтэй хийж ингээл гараараа мод ухаад гэсэн юм ааш. Төмөр бол үнэхээр илүүдэхгүй. Өш алтыг юугаар авч болд юм уу? Чулуугаар. Болохгүй зү тий. Алтыг уу? А болохгүй мэн. You lied, my friend. Оо, надад тэр чинь чулуу pickaxe чулууг хайлуулах юм хэрэгтэй гэсэн үг. Та хоёр намайг олоод ирэн шүү дээ. Гурлаа нэг газар байжаад яахгүй бол төөрчүүлээ аа шүү. Ингээд а юу вэ нүрс а нүрс юм шүү дээ. Наад юугаа бити аваарай вэ? Алт авч болохгүй гэд хэлээд тах дуцсан бах юм аа. Хэлээд тах чинь болохгүй. Эдгэж хайр алт. Алт. Миний алтыг чи яаж байгаа юм уу? Доош юу гэдэм бэ? Оо энд биш. Тэр намайг олоод өө ин нэг цинкэр чулууч яадаг л өөрөө. Нөөнө гинчаад лдаг чи ямар мөн үү? Улаан чулууч яадаг л улаан чулууч байна. Оо энэ бүр амар гой агуу болцсон бай. Надтай нэгэнд авах цаад байна. Атга чи наанаас нэг алтыг авцгаа. Ой дахиад алт өө ин алт бол зөндөө уулнал л хэдүүлээ.
Diamond Lolly гэж энэ юг ихлүүлсэн шүү. Тэгсэн чинь алт цинкэр чулуу юм болдгоо нацаг. Өшинд одоо Diamond-аас бусдан л байна да. Ух! Yeah, my boys. My boys. Би энэ алтаа л олборлоо. Алт гэдэг нь их хэрэггүй л дээ. Гэтэл гоё хэрэг юм биш үү? Хаанаас алт юу diamond болов? Оо, тэнд биш. Аа. За, ингэ diamond таалсан байдгийн. Гэтэл энэ айд diamond байгаа л гэсэн үг үстэ. Нада байгаа байгаа би авчи би авчи би авчи би авчи. Окей. Амар юу болгоомжтой үзнэ. Холчоорой. Холчоорой. Зэ. Авцаа. Энэ алт илүүдэхгүй сте үе. За тэгвэл тэгээд бүгдийг л авчи. За бадрах хамгийн анхны diamond боллоо. Ее. Чи хөгжөөд дэмжигч. О ингээд майнинг хийж бол дороо 18 12 хүрэх юм шүү. Сая бид 3 бүрийнд юу боллоо? Юу 18 бүрэх гэж. Задлтхан л толгой юм бол. Яг 18 бүрэхэл ихэнгүүд үхчих. За энэ юу яа? Diamond одоо болцсон юм чинь. Энийг юу яж болно шүү дээ. Тан коллик чинь ойл авчих уу. Надад төмөр өгнө. Төмөрөөр юу авах гэдэг вэ? Би олон тэнд цаанд 100 хийцэн байсан даа гэх юм. За тэр ч олгоос өнгөрсөн бах уу? Дахиад хийж гэж. Йоо энэ юу? Зачлаа штт. Фадрах юм уу чингүн юм амар орж ирдээ сая. За гой маллаа тайма. Хаши. Оо юм өмсчөөл миний малгаа гэдэг. За diamond pickaxe болсон байдаг юм аа. Үш, гэтээ хэдүүлээ юу ямар байна? Нэг хүнээ сейф болгоё. Юунд ордоггүй. Би энэ алт diamond энтрийн одоо алдчихсан бол амар хайр юм болохгүй байна. Тэгэхээр хойлонд ч тоо хойлоо сейф биш шүү дээ. За энийг ямар ч гэсэн ухчихтэй юм уу? Амар удах юм биш те. 6 and a half hours late. 2000 years. Оо, энэ чинь доошоо шууд лавар ухаад ороод алгуулчихлаа шүү дээ. Fuck. За яг хөх энийг яг ус, ус хэрэгтэй байна. Энд ус нь шүү дээ. Төмөр байгаа шүү дээ. Би бол н дээдлийн юунд баах өш нөгөө нэг бадраа чи наад чингүн ээ. Чи наад юугаа хийсэн юм уу эсвэл авчирсан юм уу? Нөгөө нэг 100-ыг олох хэрэгтэй. Би тэринд хамаг төмрөө өргөцсөн шүү дээ. Хайлуулаа. Fuck, зэрэг би мартцсан байна шүү дээ. Нөгөө нэг diamond diamond гэж ангирч явж байгаа нөгөө тхэн мартчих. За, тэр хаана уулээ? Эний доор яг лава байгаа юу? Ямар зэвүүн юм те? Та үзэтий. True or not? За, авцаа. За, энийг түл. Үш хитэн шиг хэлдэв лээ. Оо, энэ доош аа авчлаа. Холдор. 12. 12. Надад нэг байна. Надад бас нэг байна. 2. Тэгэхэд 10 шиг. Оо, энэ доош ороод ал.
А би авчиж, авчиж. Би энэ доор ингээд чулууд авчихдээ надад нэг чулуу авчих. За дэвтэ шүү. Надад орж ирэх лаа гэж байна. Өө, чи амар удад юм шүү, тээ. A few moments later. Хэдүүлээ энийг гячаад эхлээд агуунасаа гарыг дөхөн. Гэртээ очиж юмнуудаа тавьчаад тэгээ буцаж ирээ. Тэгэхгүй бол одоо энд идэл өгчих юм бол энийгээ буцаад олно гэж байх боо. Тэгээд жижиг болно. За 10, 12 болсон. 1 экстра. Надад яг 10 шиг байна. Та хоёрт 2 уус дээ. За явцгаая. Бат. За энэ чинь гарь. Төрөө би хамаг миний тэр юуч тэгээ жижиг болж байгаа шүү байна да тий. Автар. За дэшээ шууд ингээд ихцээрээ дэшээ явчих уу. За би дэшээ ухчихъя за. Тэгээ ардаас гараад ирээ. A few moments later. Дахиад өөр агуу шууд төмөртөө залгадаг нэт. Өөдөө шууд төмөр ухтаал. Төмөр бол хизээч илүүдэггүй. Жоо мах тэр нэг ууцныхыг тоогоолж байхад энийг балай төмрийг зөндөө андуурдаг гэж л. Оо бидтрийн нэг ухчихсан доорны зомби явж байна. Аа, ингээд бидний ухчихсан агуунаас гараад ирлээ хоёроо. Энэ агуунаас хэдүүлээ доошоо орцсон юм биш тээ. Би бүр мартчихсан. Яаж ийш орж? Тэр дэшээ ухаалээ. Галаа одоохондоо дэшээ эхлээ гараад ир. Ухчихгүй шиг дэшээ гараад ир хоёр. Доош тэр зүгээр л дэшээ ухаатай зөөе. Ингээд гараад ир. Тэр үхгүй шиг тийшээ гараад л ирэх. Хэрэг гүнзгий тэр. Одоо ер нь ойрт ойртж байна. За ингээд нээсээ гараад ирэх. Ингээд бид нэг агуу гараад ирж байгаа зү. Йоо, гэртээ ирж ирсэн чи яасайх. Ямар ч юм майнинг хийсэн. Даймонд олсон зөндөө юм болсон. Дараах хэмжлэл дээр хэдүүлээ илүү өргөжлөлнээ. Одоо хэмжлэл гэр ингээд өндөрлөе та. Ямар ч гэсэн эхлээд юу гайч. Нөө хаалга гайч те. Хаалга хааны хөө. Орны хажууд ич хөө. За ямар ч гэсэн энд би үнтэй цайтай юмнууда. Үнтэй цайтай юмнууда. Хайр гин хоёр байж. Тухгүй чингүүнэ яг 12 байсан шүү дээ. Үгүй н харваад шүү дээ. Наа чингүүнэ болох юм уу? Болно. Энэ үнэн зөвлөд нэшлиг туух. You sure? Ахо. Би ихсэх юм байна. Оо батрахчлаа. За за дараагийн амжилт дээр хэдүүлээ порт руу гараа заа. Дараагийн амжилт хэдүүлээ хойлоо. Гурлаа. Маргааш юм өнөөдөр энэ яг хортой орно дараагийн эмчлэг нэг бодохгүй амар сонирхолтой болчлаа. Тэгээ өнөөдөр эмчлэг тооцоож байгаа зүйл дээд урт олоо ямар ч гэсэн даймонд олно гэдгээр олсон. Тэгээд бидрийн ингэж обсид юу л энэ чулууч юу вэ? Обсидион олоод даймонд олоод лава юу хоёрыг ухаад ухаа тэгээд ийш орохын зорилго нь юу вэ? Ганцхан л байгаа. Юу нэг л юу лээ тэр юм. Сайд л болох. Морь унахын төлөө л ерөөс энэ бүгдийг хийдэг байц те. Яг ч л Монгол юм байсан морь унах ийм айртай юм та. Заас тэгээд энэ хүрээд хэдүүлээ портал руу орчих уу? Ороод дуусах уу? За. Нифт гарчлаа шүү дээ. Аа нифт зогссон. Нифт гар.
Оо, энэ тийг цагаан юм явж байна. За за би буцаад орлоо. Харья. Би ажилла. Энийг юм чи юу хар юм буудаад байна. Эрт гараад. Батха гараад. Йой. За дотор бол нэлээд аадал явдал байна. Тэгээд энэхүү бичлэгийг дараахаа бичлэгээр хүлээж үзээрэй. Тэгээд миний Discord руу орж ирэхэд мартав. Доор Instagram аягаар шалгаад Instagram-аар намайг follow хийгээрэй. Тэгээд хэрвээ манай channel дөнгөж шинээр орж ирж байгаа бол гал даваалаад орж ирсэн манай бай. Дөнгөж шинээр орж ирж байгаа бол яг одоо subscribe төчийг дараа. Тэгээд бичлэгийг таалагдсан бол like төчийг дараарай. Тэгээд дараа дараа жахаан сонирхолтой бичлэг болцгаая. Түр байртай. Юу нэ? Like дараарай. Уу.